Сайн мэнгэ үзэгчдээ таны мэдлэх нэг нэмэхээр нэмэх нэг бол эхэлж байна. За өнөөдөр нэмэгдэн бодлонгаараа үзэгч та бүхэндээ тэр дундаа охид бүсгүйчүүд эмгтээчүүдтэй зориулан ер нь яг эмгтээ хүн бүр жирэмсэн болсноо мэдмэгцээ юун дээр анхаарах хэрэгтэй байдгүй гэдэг талаар сонирхолтой мэдээлэл хүрэхээр бид бүхэндээ ярилцахаар хүний хэмж за анаа төр хөлтэрс мэн өглөө нэмэн. Өглөө нэмэн. Тэгэхээр өнөөдөр эмгтээчүүдтэй зориулан за ер нь яг бид бүхэн жирэмсэн болсноо мэдмэгцээ ээж болох гэж байгаагаа мэдмэгцээ юунаас эхлэж анхаарах хэрэгтэй вэ? За ямар цэгээс эхлэж юу хийж хэрэгжүүлсэн байх хэрэгтэй гэдэг талаар мэдээлэл хүргэе. Аха. За юуны өмнө намайг урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд одоо охид сүүлийн үед одоо ерөөсөө охид бүсгүүчүүд маань жирэмсэн болох хандлага бол ихсэж байна. Тийм. Тэгэхээр энэ маань өөрөө Монгол улсын тэ хэмжээнд хүн ам маань нэмэгдэж байна тэ. Тэр хэрэгийнхаа хэмжээгээр одоо хариуцлага маш их хүн ихсэж байна гэсэн үг л тэ. За тэгээд одоо ерөнхийдөө жирэмсэн болмогцоо одоо хүмүүс маань гэрийн нөхцөлд ерөнхий хөвчлэн тестээр үтцсэн байдаг. За тэгээд тестээр батлагдсан тохиолдолд бол хамгийн түрүүнд өрхийн эмнэлэгтэй хандах хэрэгтэй байгаа. За өрхийн эмнэлэг маань өөрөө анхан шатны нэгж учраас та өрхийн эмнэлэгтэй очиод одоо өөрийгөө бүртгүүлэхээс эхлээд одоо жирэмсний хяналтанд орж байна гэсэн үг байгаа. За тэгэхээр өрхийн эмнэлэг дээр очиод бүртгэлээ хийлгэчих юм байна. Би жирэмсэн басан гэдгийг өрхийн эмч нартаа хэлээд за бүртгэлээ бол үүсгэчих юм байна. Үүний дараа ямар ямар алхмууд өгдөгөө түрүүн тас яриан дээлж гээд ер нь яг хариуцлага гэдэг зүйл хамгийн ихэр бид бүгдээр ирдгээ гэдэг. Тэгэхээр тэлгээ ах өөрөөсөө гадна дахиад нэг бүхэл бүтэн ертөнцийг бий болгож байгаа учраас альва ямар ч хүндээс хариуцлага өөрөө хариуцлага гэдэг зүйлийг нэмж байгаа шүү дээ, тийм ээ. Тий, одоо тэгээд ингэдэг ахгүй юу? Жирэмсний хяналтанд ерөнхийдөө эрт орох тусмаа эмэгтэйчүүд болон урагт маань хэрэгтэй. Тэгээд гарч болох хүндрэлүүдээ сэргийлдэг гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө өрхийн эмнэлэгт олонгууд эхний 3 сар буюу 12-7 хоногт одоо ирч хяналтанд орсноор энэ бол хамгийн зөв алхам байдаг. За тэгээд ингээд хяналтанд орсны дараагаар ерөнхийдөө эмнэлэг маань нийтдээ 6 удаа хэвийн жирэмсэн ээжийг 6 удаа үзэх ёстой. За эрсдэлтэй бүлэг буюу эрсдэлтэй жирэмсэн ээжийг маань 8 удаа үзлэг хийдэг байна. За тэгээд би нөгөө юм дэвтэр авчирсан байгаа л да. Энэ маань олонгод өрхийн эмнэлэгтэй та хяналтанд орохоор ирэхэд одоо хамгийн дөрөв жирэмсэн болоод ирэхэд маань ийм ээжийн хөтөч дэвтэр нэгдгийг. За энэ хөтөч дэвтрийг маань одоо маш сайхан ингээд нөгөө мэдээлэлтэй за маш олон эрдэмтэн багш нар одоо тийм Монгол улсын хуулиар батлагдсан маш олон гоё мэдээллүүдийг энэ дэвтэр агуулсан байдгийн. За цаашлаад эмч маань өөрөө тантай хідэнд одоо нөгөө үзлэг хийхийг бүгдийн тоглолцсон байдгийн. Тэгэхээр энэ дэвтэртэйгээ ээжүүд маань сайхан танилцаарай. Энэ одоо дэвтэр дээр бичсэн хугацаанда ээжүүд маань ирээд үзүүлээрэй тий. Тэгснээрээ та одоо эрсдлээс одоо сэргийлэх боломжтой гэж хэлмээрэн. За тэгэлгүй хав. Тэгэхээр энэхүү дэвтэр дотор бас нэлээдгүй болон бид бүхэнд хэрэгтэй агуулгууд байдаг гэж сонссон. Тэгэхээр таны хувьд энэ дэвтрийг маш сайн судалчихсан байгаа. Тэгээд эмч гэдэг утгаараа бас маш олон мэдээллүүдийг бас хүрэх болов уу гэж бодчих. Тэгэхээр дэвтрийн дотор агуулгуудын хувьд бас ямар ямар агуулгууд нэлээд чухал байгаа гэдэг нь магадгүй одоо энэхүү дэвтрийг авчаад яг хэрэгцээ шаардлага нь гарахгүй. Тэгээд зөвхөн эмч дээр очих дээрэл бариад очихдаг ч юм уу. Бусад үед бол ерөөсөө ашигладаггүй хүмүүс байвлаас энэ дэвтрийг хэрхэн яаж өөрөөгөөж гэн гарах вэ? Харин энэ дэвтрийг ерөөсөө нөгөө нэг ээжүүд маань нээлэгчээд ерөөсөө нээж үздэггүй байхгүй юу? Тэгэхээр энэ дээр маань ээжүүд маань нэгдүгээр та хизээ үзлэгт ирэх ёстой. Хоёрдугаарт нь танд ямар ямар шинж тэмдэг илрүүл одоо жишээлбэл тэ доктор мухаараа хавгнах зэрэг шинж тэмдэг илрүүл та яах ёстой. За дээрэс нь ямар жирэмсэн хэвийн жирэмсэн гэдгийг ямар жирэмсэн эрсдэлтэй жирэмсэн гэдгийг тэ. За тэгээ дээрэс нь энэ дэвтэр дээр одоо та хяналтанд ороход үзүүлж байгаа шинжилгээнүүдийн бүгднгийнх нь хариу байгаа ямар ямар арга хэмжээ авах уу гэх тээ энэ бүхнийг багтаасан аюу гой дэвтэр байгаа л да. Тэгэхээр энийгээд одоо жирэмсэн болсон ээжүүд маань энийгээ гой нээгээд үзээрэй тээ. Энд маш гой гой мэдээллүүд байгаа. Гол нь одоо нөгөө ээжүүд маань сүүлийн үед одоо энэ интернет орчин аюу хөгччихөд байгаа шүү дээ. Тэгэхээр эндээс болсон болоогүй юм мэдээллүүд авахаасаа илүү одоо та бүхэнд зориулаад ийм гой ингээд одоо жирэмсэн эмэгтэй бүр ингээд хяналтыг хөтөч карт гэдэг ингээд бэлтцэн энэ
энхүү ном тэмдэгтээ танилцаасаа гэж бас дахин дахиад хэлмээр байна тий. За тэгээд дээрэс нь энэ дээр одоо нөгөө таны шинжилгээний чинь өөрчлөлт булганыг эмчнэр нь бичээд дараа ямар эмчэд үзүүлэх үү, ямар арга хэмжээ авах уу гэд тэр булганыг энэ дээр ингээд бичсэн баримт өгдөг шүү гэж хэлмээр байна. За тэгээд өрхийн эмнэлэг дээрээ мэдээж ирлээ гэж маань энэ дээр одоо бүх үзлгүүд шинжилгээнүүдэд товлцлоо тий. За төрх хүртэл нь энэ ерөнхийдөө ээжтэй минь хамт явна гэсэн үг. Өөр таны зүгээс бас жирэмсэн басан ээжүүдтэй зориулаад эмэгтэйчүүдтэй зориулаад ямар зөвлөгөө мэдээлэл хүрэхээр бэлдэж ирсэн баа. Аа. Тэгэхээр одоо зөвлөгөө гэхээр одоо маш гоё одоо тэ одоо нөгөө ингээд одоо сүүлийн үед нөгөө ковидтэй ч юм уу холбоотойгоор эмнэлгүүд аюул хачаалттай байна л да тий. Тэгэхээр хэвийн сайхан тээж байгаа ээжүүд мань бол аль болох өөрийнхөө стресснээс хол байлаарэ. Тэгээ сайхан унтаж амраарэ гэж хэлмээрэн. Бас одоо мэдээч ураг тэн гэдэг чинь айгүй хүнд штэ тий. Тэгэхээр энэ бүх дааврын өөрчлөлт энэ бүхнээс одоо өөрийгөө айгүй гоё ангижруулахын тулд ээжүүд мань гоё гоё одоо нөгөө хөтөлбөрүүд явагдчихэн тий. За зарим өрхийн эмнэлэг дээр мань хүртэл йогийн тасгалууд тий. Жирэмсэн ээжүүдэд зориулсан зөвлөгөө сурчлага гэдэг энэ бүхэн байгаа. Тэгэхээр жирэмсэн ээжүүд мань өрхийн эмнэлэгтэйгээ холбогдоод яг тодорхой цаг хугацаанд нь байгаа сургалтуудад бас хамрагдах хамрагдвал илүү гоё мэдээллүүдийг олж авна. За тэгээд одоо жирэмсэн ээжүүд маань яг гэрсэн тохиолдолд одоо эхний 3 сард бол поли хөвчл төмрийн бэлтгэлийг ол уухыг зөвлөдөг. Энэ маань өөрөө одоо мэдээж ураг тээж байгаа юм чинь өөрийнхөө бүхэл одоо витамин болон эрдэс бодис хүүхдтэйгээ хуваалцах гэсэн үг тийм. Тэгэхээр цус төлжүүлнэ. Дээрээс нь одоо дөнгөж хүүхэд маань би болж байгаа мэдрэл тарих ингээд нөгөө бүтцийн өөрчлөлтүүдийг аягүй гоо дэмжиж өгдөг байхгүй юу. Тэгэхээр жирэмсэн болсон цагаас эхлээд ээжүүд маань төмрийн бэлтгэл поли хүчлийг ерөнхийдөө тогтмол ууж хэвшээрэй гэж хэлж байна. Тэг зөвлөж байна. За тэгээд өшөө чин мэдээж нөгөө нэг үзлэг шинжилгээнүүдтэй эрт хамрагдаж эрт орсноро маш олон эрсдлүүдээс одоо хамгаалж байгаа. За зарим тохиолдолд ээжүүд маань зөвхөн жирэмсэн үеийнхаа шинжилгээнээс өөрийгөө одоо нөгөө нэг архаг хууч өвчтөгөө мэдэх тохиолдлууд байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо эмэгтэйчүүд маань ялангуяа нөгөө жирэмсэн болохоос өмнө ерөөсөө цогц шинжилгээнд ордоггүй. Тэгээд жирэмсэн болсны дараа бол бүх шин төрлийн шинжилгээг нэг дор хийлэгдэг. Тэгэхээр архаг хууч өвчин магадгүй илэрчдэг. Тэгээ эннийхээ талаар эмчилгээг бас нарийн мэрэгжлийн эмчнэртэйгээ зөвлөөд ураг тестний дараа бас эмчилүүлэх боломжтой байдаг. Тэгэхээр мөн бас жирэмсэн болохоор төлөвлөж байгаа эмэгтэйчүүд маань одоо өөрийнхөө мийг хэрхэн бэлтгэх магадгүй за шүдний эмчилгээнүүдэд бүгдийг нь хийлгэсэн байх ёстой. Жирэмсэн басны дараа таны түрүүний хэлдгээр бүхий л одоо эрс бэц бичгэн тэжээлэх хүүхдтэйгээ хуваалцаж байдаг учраас эмэгтэй хүн гэдэг өөрийгөө маш ихээр маш сайн бэлтжиж байж яг одоо ураг тийх юм бол бас ирээдүйд гарч болох эрсдлээс өөрийгөө төр за өөрийнхөө ургийг ч тэр хамгаалах бүрэн боломжтой юм байна гэж бодож байна. Тэгэхээр магадгүй болохоор төлөвлөж байгаа ээжүүд эмэгтэйчүүд маань өөрийгөө хэрхэн яаж бэлтгэх вэ? Хамгийн энгийнээс эхлэх юм бол одоо эрүүл амьдралын хэм маяг шилжүүлэх зүйтэй юм болоо тийм ээ. Аха. Тий, ерөнхийдөө нөгөө жирэмсэн болохоор хүмүүс ч одоо сүүлийн үед бас айгүйх бэлддэг болчиход байгаа шүү дээ тий. Одоо төвлөвлөө санхүүгийн хувьд ч гэсэн одоо ажил мэрэгжлээ тогцуулаад юмтэй. Тэгэхээр эрүүл мэндийн талаасаа гэх юм бол ер нь л иж бүрэн шинжилгээнд орчих хэрэгтэй л дээ. Тэгэх юм бол ямар өөрчлөлт байна те урга хэрхэн тээж болох уу гэдэг инженер гой зөвлөгөө өгнө. За дээрэс нь ялгаагүй поли хөвчл төмрийн бэлтгэлийн 3 сарын хугацаа өмнөөс эмчийн зааврын дагуу чивших хэрэгтэй. За бас эр нөхрөө бас шинжилгээнд хамруулчих хэрэгтэй. Тэгжээж гэр бүлээс эрүүл хүүхэд төрөх энэ нөхцөл бүрдэж байгаа гэж ойлгож байна. За маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бас бидний оролцоог хүлээн авч ирсэн баярлалаа. Өөр бас миний таньд асууж амжаагүй мөн одоо эмэгтэйчүүдтэй огтудаа хэлэхгээд хэлж амжаагүй зүйлс байвлаас үзэх томдэлж өгнө. Аха. Тэгэхээр одоо сүүлийн үед нөгөө нэг манад чинь эхо аппарат гэдэг гэл аягүй сайхан хөгжчихөж байгаа юм тийм ээ. Технологи хөгжчихээ тийм. Тэгэхээр эрт үед шинжилгээндээ ороод эрт үед өөрийгөө хянулаад эрүүл хүүхдийг бүгдээрээ Монгол улсад төрүүлээд Монгол улсын иргэн болгох болгоё гэж хэлмээрээ. За маш их баярлалаа. Тэгээд маш сайхан уриалгыг хэллээ. Тэгээд нэмт нэг болон өргөж та бүхний шин шинэлэг мэдээ мэдээллүүдийг хүргэдэг. Тэгээд энэ удаагийн дугаартаа бас хүний их эмч ану дарыг урьж та бүхэндээ бас тодорхой эмчийн зөвлөгөө мэдээллүүдийг хүргэлээ. Харин одоо өргөжлүүлэн нэмэх нэг болон гараа ер нь яг ураг хэдийнэс бүрэлдэхүүн бий болоод тэгээд бүрэлдэхүүн бий басна тэр үеэс эхлээд ямар процесс бидний биед явагддаг талаар сонирхолтой баримт мэдээллүүдийг хүргээд эргээд зөвдөд алцгаая.
жирэмслэлт бол эмэгтэй хүний амьдралын хачирхалтай хэрнээ хамгийн гайхалтай өмчүүдийн нэг юм. Өөрийн бид хүн байж болно гэдэг нь юутайж харьцуулшгүй мэдрэмж байх нь мэдээж. Хүүхдийн хөдөлгөөн тань мэдрэгдэж эхэлдэг жирэмсний дунд үед бид маш хөнгөн байхаас гадна царай гэрэлтэж өнг зүс эрс нэмэгддэг гэлцдэг. Энэ үед үс хумсны ургалт огцон мэдвчж арьс толийн нүүрэн нэрх батгнууд хүртэл ор сороггүй алга болно. Жирэмсэн үед үс болон хумсаа бутх нь урагт хортой гэсэн яриа ээжүүдийн дунд байдаг ч одоо хүртэл хийгдсэн судалгаагаар жирэмсний хугацаанд үсээ будуулах нь урагт сөрөг нөлөө үзүүлсэн баримт илрээгүй байна. Гэхдээ ургийн аюулгүй байдлыг хангахын тулд жирэмсний дунд үе хүртэл хаарцнахад буруудахгүй. Жирэмсэн эмэгтэйчүүд үнэрт хит мэдрэг болдог учраас үсээ бутхаар шийдсэн бол агааржуудал цайтай орчинд бэлэн өмсөж аль болох гар биеийн бусад хэсэгтээ бодох хөргөлгүй будаарай. 47 хоногийн хугацаанд таны биеийн жин дунджаар 10-12 кг-аар хэлбэлзэн. Таны нэмсэн нийт жингийн 40 гаруй хувийг хүүхэд эзлэх бөгөөд үлдсэн хувийг цус ба илүүдэл шингэн, хөхөгзөг, гуй, ургийн шингэн, ихэс зэрэг зүйлс бүрдүүлдэг. Жирэмсний үйлчлэг тутам эмч таны жинг хянаж, хэвийн хэмжээнээс нэмэгдсэн тохиолдолд эрүүл хооллолт болон бид тохирсон дасгал хөдөлгөөнийг зөвлөнө. Байх ёстой хэмжээнээс илүү жин нэмэх нь нурууны булчин хөшиж өвдөх, хөл хавгнах гэд олон таагүй шинж тэмдгийн өрдөж шалтгаан болдог сул талтай. Ураг эрчимтэй өсөхтэй зэрэгцэн ээжийн хоолны туршилч нэмэгдэх хандлагатай. Дэлэн хээжүүд хоёр хүн зэрэг тэжээж байгаа юм чинь жирийн үеэс хоёр дахин их идэх ёстой гэж боддогч өвхтөө жирэмсэн үед 2200-аас 2900 ккал илчлэх авахд хангалттай гэсэн судалгаа бий. Энгийн үеийнхээс багахан л нэмэгдүүлэхэд хангалттай гэсэн үг. Жирэмслэлтийн талаар хачирхалтай боловч үнэн баримтыг танилцуулж байна. 4 сартай жирэмсэн байх үеэс ураг хөвлөд шээж эхэлдэг байна. Бүр өдөрт 1 литр шээс ялгаруулдаг гэд та боддоо. Умаа ихэндээ жижиг тоорын хэмжээтэй байдаг бөгөөд тарвас шиг хэмжээтэй болтлоо томордог. Өөрөөр хэлбэл анхны хэмжээнээсээ 500 дахин томордог гэсэн үг. Өндөр эсвэл илүү дэлчинтэй эмэгтэйчүүд ихэрлэх магадлал өндөр байдаг. 9-12-7 хоногтойд хүүхдийн хурууны хэмнүүд бүгд бүрэлдэн тогтсон байдаг. Хүүхэд хөвлөд байхдаа янз бүрийн үйлдэл хийдэг гэдэг нь баримтаар тогтогцсон. Тэд гараа атгаж, хуруугаа хөхөж, гараа даллаж, нүрэ илддэг. Дараагийн хит амин шинжилгээ өгөхөд хүүхэд тань юу ч хийж байж магадгүй юм аа. Түүхэнд бүртгэгдсэн хамгийн урт жирэмслэлт 375 хоног байсан. 16-аас 22-7 хоногтойд эмч хүүхдийн таних хүйсийг хит авианы шинжилгээгээр тодорхойлох боломжтой. Гэхдээ энэ нь 70-95% магадaltaй гэдгийг санаарай. Жирэмсний үед үнэрлэх мэдрэмж нэмэгддэг. Яагаад вэ? Жирэмсэн үедээ идэж болохгүй зүйлсээсээ хол байхад нь туслах гэж юм байна. Өдөртөө иргэн нэмэгдэх болно тавтай морил өнөөдрийн нэмэгдэх болно та бүхэнд таалагдсан гэж итгэлтэй байна. Өнөөдрийн нэмэгдэх болонгаараа үзэж та бүхэн за тэр дундаа хөдөлсгчүүд эмэгтэйчүүдтэй зөрөөлөн за жирэмсэн болсон бол бид бүхэн хамгийн ихэнд ямар үйлдэл хийх хэрэгтэй вэ? За мөн жирэмсэн болохоор төлөвлөж байгаа эмэгтэйчүүд мань өөрийгөө хэрхэн бэлтгэх хэрэгтэй вэ гэд бяцхан мэдээлэл зөвлөгөөг та бүхэнд хүргэлээ. Таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Нэмэгдэх болон хүрэх бүртээ та бүхэнд таны мэдлэг нэг нэмэхээр шин мэдээллүүдийг хүргэдэг билээ. Өнөөдрийн болонтой хамт та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн юу бэслэцдэг хамтдаа баар үзэжтэй баярлалаа.